жаргал ариун харин түүх билээ. Миний дээр болон Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг үзэж байгаа, намайг харж байгаа ах дүү нар, найз нөхдөдөө энэ өдрийн эзний ивэл минь түргэж байна. Энэ Amidraliin Ungu нэвтрүүлэгт оролцож байгаадаа баяртай байна. За би 1966 оны 1 сарын 12-нд төрсөн Улаанбаатар хотод Даштав гэдэг айлын 2 дахь охин болж төрсөн. Энэ дэлхийд ирсэн. Тэгээ дээрээ нэг ихтэй, доороо 5 дүүтэй. Бага нас маань бас бусдын адилаас цэцэрлэгээр хүмүүжсэн. Бас 24 цэцэрлэг гэж байсан. Тэр үед бас тийм цэцэрлэгээр явсан байлээ. Бас өдрийнхт явж байсан. Ингээд яг цэцэрлэгээр хүмүүжээд миний сургуульд орсон байгаа. Дээрээс 2 дахь охин болж төрсний хувьд миний үүрэг хариуцлага, миний гэр бүлд дүүнрээ хүмүүжүүлэх ажил маш их хар багасаа айгүй эхэлсэн. Тэгэл бусдын ажил бид нар гэр хороололд олон дүүнэртэйгээ ингээд ус зөхөөс ахуулаад өглөөнөөс ариун хүртэл гэр цэвэрлээл ингээд бусдын ажиллаас өсөд торнож том болсон. Өсвөр нас дунд сургууль гээд ингээд бүхэл яг зам ёсороо төгсөөл явсан. Сургуульд байхдаа ер нь бол би нэлээ хөдөлгөөнтэй охин байснаас сандгийн. Тэр үед ч нэг аас тэмцээн гэж байдаг байсан. Тэрэнд ер нь их байсаг л оролцдог, бүжгэлдэг, дуулдаг. Ээж маань ер нь бол их л хөдөлгөөнтэй миний охин ер нь их бараг л хэцүүдэй гэж хэлэх гээд байдаг тийм үед байсан юм шиг байна. Найз нөхдүүд маань намайг янз янзаар нэрлэдэг. Тас инээсэн трактор шиг, одлын машин шиг инээдэг, хангинадаг гэсэн тийм дуу хоолойтой л танигдсан юм шиг байна. Тэгээ тийм л хөдөлгөөнтэй охин байсан байгаа. Тэрийг аягүй сайн сандгийн. Тэгээд 8 дугаар ангаа би 46 дугаар сургуульд төгсөөд 9 10 дугаар ангаа би 77 дугаар сургуульд 3 дугаар хороолт шинээр байгуулсан 77 дугаар сургуульд очиж байсан. Тэгээд тэнд 10 дугаар ангаа төгсөөд тэр үед ч оноогоор ингээ шалгуулж эхэлж байсан. Тэр үед оноо мань жоохон хөрөхгүй, сонгосон мэргэжилтэд орж чадлагүй хөдөөж эдийн засгийн ангид оноо мань таарчаасан. Тэгээд тэр үед тэрэндээ ормооргүй байна. Голоод тэгээд 1 жил хөнгөн үндэсний тэмцэн хэвсний мэргэжлийн нөхөн засгийн ангид суралцсан. 1 жил төгсөх юм бол дахиад конкурстэд дээд сургуульд орох боломжтой гэдгийг тэр үед биднэрт өгжөөсөн учраас орсон. Тэгээд тэрийг төгсөөд би тэр үйлдвэрт очиод тэр хамт олонд очиод тэр айгүй бас гоё сайхан санагдсан. Тэгээд ер нь сургуульд орох тэр нэмгээд нэг орё гэсэн хүсэл маань баг зэрэг дарагдсан. Тэгээд яг сургуульд өгөх гэсэн бас хоцорсон, сайн мдээгүй дадлагт явж байгаад тэгээд их сургууль гэдэг бас их сургууль төрөд тухайд орж чадаагүй. Хөнгөн үндэсний техникумыг төгсөө тэгээд хэвсний нөхөн засгийн мэргэжлэр Улаанбаатар хотын хэвсний үйлдвэрт анх миний ажлын гараа эхэлж байсан. Тэр үед би хантайгаа учирсан. Намайг Төвшин Цэнгэл гэдэг. За би 65 онд төрсэн. 1965 онд могоо жилтэй юм байна. Тэгээд миний бага нас бол Улаанбаатар хотод ерөөсөө өсөж төрсэн байгаа. Тэгээд ер нь миний багын амьдралд бол эцэг эхийн маань нөлөө маш их байсан л да. Миний ээж аав хоёр бол хоёулаа дээд боловсролтой. Аав маань барилгын инженер, төсвийн инженер мэргэжилтэй. Харин ээж маань түүх газар зам багш мэргэжилтэй. Тэгээд ээж аав хоёр маань угаасаа тийм нэг дээд боловсролд эзэмсэн байсан болохоор миний багын амьдрал хүмүүжилд бол маш их сайхан эргээр нөлөөсөн гэж би өөрөө боддог. Бид хоёр гэр бүл болоод 50 гаруй жил болж байгаа. Тийм. Бид хоёр бол манай хоёулаа хойно Москвад хоёулаа сурч явахдаа танилцаад тэгээ хоёулаа суусан. За тэгээд 2 хүүтэй 2 охинтой болсон. Тийм. Миний 2 дахь хүү Төвшин Цэнгэл. Миний хүү бол ерөөсө багасаа тийм нэг ч тийм хөдөлгөөнтэй биш. Гэхдээ бол сурлага их сайтай. 10 дугаар анги бол онц төгссөн. Тэгээ би 10 дугаар анги 75 дугаар он сургууль төгсөөд Монгол Улсын их сургуулийн математик ангид орсон байгаа. Тэгээд математикийн багшийн мэргэжлэр мэргэшээд тэгээд 99 он хүртэл бол багшилсан. Харин би оюутан байх үедээ 2 дугаар курсэд
пионерийн удирдагчийн дадлага гэж явагддаг. Тэгээ 2 дугаар курсынхаа зун нь пионерийн удирдагчийн дадлагаар Сүхбаатар аймгийн Дарган сумын пионерийн цуснд хийхээр явах үедээ онгоцны буудлын дээр нэгэн нүдэн дулаахан тийм нэгэн охинтой харц тулгараа тэр охиныг харж явсан. Гэтэл бид хоёрын нислэг нэг онгоцных байж таарсан. Сони уучлаар учирсан л да. Манай нөхөр одоо хүртэл хинээгээд ярьдгийн за энэ замдаар гэж хүмүүсийн ярьдгаар гэж ирээл хошно гэж ярих дуртай л да. Би тэр үед амралтаа аваад хэвснүүдэд ажиллаж байсан чи амралтаа аваад яг Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сум явах гэж байсан. Манай нөхөр болохоор Сүхбаатар аймгийн Даргангад дадлага хийх гээд явж исэн тэр үе байгаа. Аавын маань нөхрийг маань аав нь гаргаж өгөөд би ихчийнхаа хүүхдийг аваад амралтаар ингээ явж исэн. Энэ үед бид хоёр одоо яг би нэг олж харж одоо тухайн үед бол зүгээр л яг шохоорхож хараад ингээ явж исэн. Тэгээ яг нэг онгоцон суухтаа зэрэгцээ судал таарад ингээд бит хоёроос би нэг олж гарсан үе байгаа юм. Тэгээд хүн их сонин штэ. Олон найз нөхөд олон та явсан бүртэл яг төхөн тэр хүн тэр үед яасан байгаа ямар л нэг зүрх сэтгэл хөдөлсөн юм шиг байгаа. Аавдаа очисон ханаа тэгсэн гэж байгаа. Аав таны хаягаар захиарж магадгүй шүү гэсэн гэж хэлж байгаа. Аав манд заал гэсэн. Тэгээ 14 хоноод би буцах байсан. Ерөнхийдөө хойлоо хэдэн хизээ буцахгаа ер нь ярьж мэржсэн юм шиг байгаа. Тэгээд манай нөхөр намайг Сүхбаатар аймагт дөрүүлж очиод хүлээж ирсэн гэсэн. Би болохоор тэндээ байжгаад аав маань намайг шууд цэргийн онгоцоор хот руу хүргэжсэн. Тэгээ бид хоёр аймагт уулзч чадаагүй ингээд салснаас хойш садагч байгаад тэр өдөр ингээд 2 сум руу явсан. Тэгээд би тэр охиныг бол үргэлж санаад сэтгэл зүрх маань үргэлж түнлөө тэмүүлээд байгаа шиг санагдсан. Тэгээд хоёулаа тааралдахгүй болохоор нь ерөөсөө хот руу буцахгүй болохоо байсан. Миний дадлагын хугацаа дууссан байна. Тэгээд хотод ирээд яаж уулзах вэ гэж бодож аваад түүнтэй онгоцонд ярилцчихсан ярианадаа эргээ сансан. Тэгээд хевсний үйлдвэрт нөхөн засагч гэдэг мэргэжлэр ажиллаж байгаа гэж. Тэгээд Улаанбаатар хевсний үйлдвэрийн үүдийг нэлээд хэд хоног сагсан да. Тэгээд тэр үед манай гэр бүл маань амарчсан байсан болоод ажилдаа ороогүй нэлээд хэд хонсон. Харин нэг өдөр яг ажилласаа тараад гараад ирэх үед нь би түүнтэйгээ уулзаж түүнийг уулзахыг хүсэж хүлээж исэн гэдгээ хэлж бид хоёр тэр үед уулзаж бие биенээ сэтгэлийг нээж ойлгож эхэлсэн. Учиртай л өдрүүд байсан юм шиг байгаа. Тэгээ бид хоёр ямар тэндээс эхлээд бид хоёрын одоо амьдралын анхны алхмууд эхэлсэн. Нөхөр маань ингээд гэрэн 120-д байсан. Тэгээд намайг орой болгоо ингээд хэвсний үйлдвэрт тосоод ингээд бид хоёр ч алхаж аваад хороол 120-аас хэвсний үйлдвэрээс гүр давал хороол хүртэл алхдаг. Ийм сайхан цаг үе байлаа. За ингээд бид хоёрын амьдрал 1988 оноос 88 онд анхны маань охин төрсөн. Ламын цэцэрлэгээд. Би одоо энэ айлын хамгийн том охин нь дараа 2 эрэгтэй дүүтэй. Тэгээд би 1987 онд төрсөн. Тэгээд аав хоёртой маш их хайртай. Тэгээд аав хоёр маань ер нь их сайн хүмүүс л дээ. Тэг ер нь бид айгүй тийм найзын холбоотой гэх юм уу ер нь айгүй татн өссөн. Тэгээд бид намайг чинь нэг 4-5 дугаар ангид орох жил Солонгос явсан. Амьдарч явж байгаад бид хоёр 1998 онд Солонгос явсан. Бас энд бол бид хоёр хоёулаа бизнес эхлээд бас удаагүй байсан. Ерөнхийдөө манай нөхөр багш байсан. Би төрснийхаа дараа 2 хүүхэд маань жоох учраас цэцэрлэгт Оросын тэнд нэг туслах багш нэг 6 сар хийж байгаа шууд ангийн багш болсон. Курсээр анги даасан багш. Тэгээд цэцэрлэгийн багш мэргэжилтэй болоод
Ингээд битгаар хоёлаа багш гэдэг нэрийг хоёлаа оршир тэр үеэс хоёлаа ер нь авч найз нөхдөйгөө дунд авч эхэлсэн. Тэгээд бит хоёр тэр багшийнхаа мэргэжлэр явхад бас жоохон хүнд байлаа. Зах зээлд ороод, картанд ороод ер нь их хэцүү үе эхэлж байсан. Тэгээ би нөхрөөсөө урьдчиж бизнес эхэлж эхэлсэн. Хүнсний лангуу ажиллаж бизнес эхэлж эхэллээ. 2-3 жил ажиллаа. Хань маань бас ер нь дэмждэг байсан ч гэсэн ер нь миний одоо тус нэмэр энд болохгүй байна. Миний багшийн цалин хүрэхгүй байна. Би авчраад эргүүлээл өрөөсөө өөртөө заруулаад байна. Тооцоо ихэд гэж хань маань хэлээд би чамтай хамтарнаа. Уул нь бол хизээж би 8 хийхгүй гэж айгүйх дуурдаг байсан л та. Бартамж байсан залуу байхад айл нь би хизээж 8 хийхгүй гэдгсэн. Тэгээд ерөөсөө амьдрал маань ерөөсөө байгаа байдлыг харуулсан учраас миний шийдвэр гаргаад би чамд тусах зүг юм байна. 3 дугаар хорооллын хүнсний зах дээр хоёулаа 8 хийж эхэлсэн. Тэгээд 8 хийж байх үед бол үнэхээр яг бидний амьдрал болдог л байсан. Гэхдээ тэр үед би бол үнэхээр Монгол Улсын их сургуулийг төгссөн математикийн багш гэдгээр их эрдэж бардаж тэр үед бас нэг бор дарсыг жоохон хүртдэг болж эхэлсэн. Тэгээд жоохон архи удаг болоод амьдралд маань нөгөө үнэхээр архи ороод ирэх үед үнэхээр хэцүү болд юм байна лээ. Тэр үед нэг жоохон амьдрал маань бас ингэж ороо босгоо болж эхэлсэн л дээ. Тэгээд тэр үед би үнэхээр ганцхан чиний маань ингээд зүтгээд байгаа энэ байдлаар бол бид хоёр болохгүй юм байна. Би ч гэсэн ингээд яваад ах юм бол хэцүү юм байна гэд хоёулаа одоо бас тийм адил Солонгос руу явахаар шийдвэр гаргасан. Тэгээ Солонгос орох шийдвэр ерөөсөө гаргаад эхлээд жоохон хүнд байсан ч гэсэн 1 жилийн дотор бүтэхтэй бол ерөөс 7 хоногийн дотор аюу сайхнаар бүтсэн. Тэгээ бит хоёр хоёлаа хүүхдээ хадманда орхиод Солонгосыг 1999 онд зорьсон. Тэгээ тэнд яг 6 жил болоод Монголд эргэж ирсэн. Солонгос явсан үе маань ер нь бас өндөр өртөгтэй бид нар тэр үед бас л их мөнгө төгрөг зээлээд явсан ч гэсэн сайхан сэтгэл өндөр явсан л та. Хоёулаа явна гэдэг чинь бас сайхан Аз гэж боддгийг. Тэгээ хоёр хүүгээ хадам ээж хоёр дээр орхиод ингээд Солонгос явсан. Тэнд очиод бусдын ажил ингээд сайхан ажил очингуудаа удаагүй битгаар нэг ажил пластик үйлдвэрт орсон. Энэ үйлдвэрт анх одоо энэ цуглааныхаа пастор болсон байсан байсгаатай тэнд танилцж танилцах байхтай тэнд ер нь бид нар тэнд уулзсан. Тэгээд тэнд хамт ажиллаад цуглаанд явдаг. Бас Солонгос манай нөхрийн дүү гэр бүлтэйгээ байсан. Тэг ер нь бол биднэрт цуглаанд явж байгаа Есүс Христосийн талаараас ус муцаар байхдаа таниуд мэдүүлээд би бас баг зэрэг ингээ мэдэж ясан учраас яг тэнд очиод сүм цуглаанд явж эхлэхдээ бол ер нь танд мэддэг юм шиг сонсож анх очиж исэн. Тэгтээ эзэнд итгэл маань бас юу мэдээж байхгүй. Сонирхлын жумаар ихэндээ бас очиж исэн. Ер нь л Есүс гэж хэмбэ гэдэг мэдсэн ч гэсэн энд Монголд бол цуглаанд явдаггүй. Тэнд очиж бас явж эхэлсэн. Эхэндээ олонжоо сонирхлын журмаар тэгээд ажиллаж байгаа хүмүүс чинь хагасаа бүтсэн ингээд амарч явах үедээ уулзаж нөхөрлөх маягаар их очдөг байсан. Ингээд очдөг байсан маань байсан үед нь бурхан биднэрт бас ажиллаа хийж өөрийнхөө нэгүсэл хайраар бас манай гэр бүлийг ивэж бид хоёр бас эзэнд одоо эзний дотроос эзнийг хүлээж аваад эзнийг төтөр сэтгэлдээ оруулаад 2002 онд эзний хайртай хүн хүү болгож усаар угаалгасан ийм үйл явдал маань 2002 онд болсон. Ингээд эзнийг хүлээж манайх гэр бүлээр хүлээж авсан. Одоо гэр бүл гэж бит хоёр хүлээж авч байгаа л да. Ингээд ер нь тэнд байх хугацаанд охин хоёртой бол хэлдэг байсан. Есүс Христосийн тухай ярьж, сануулж, ойлгохыг хичээл гэж Библи өгч явуулж, охин хоёроо бас цуглаанд яваараа ээж хоёр нь цуглаанд явж байгаа гэд. Тэгээ охин хоёр маань нэгдүгээр цуглаанд нэг явж байсан байлаа. Бас нэг зав гарахаар явдаг. Тэгэл ээж аав байхгүй болохоор тэр болгон явж чаддаггүй байсан юм шиг байгаа юм. За намайг Номин Төгөлдөр гэдгээ. Тэгээд төвшин цэнгэлэх гэдэг айлын дунд хүү болон мэдлсэн. Тэгээд одоо эхнэр хоёр хүүхдийн хамт тустай аав ээжээсээ тустай амьдэрдэг. Тэгээд аав ээжийнхээ тухай гэх юм бол манай ээж маань болохоор айгүй тийм төвчээртэй амьдралд тийм үргэлж гудайхгүй тэгээд зогсож чаддаг гэж ээжигээ үнэлдэг байгаа. Тэгээд аав маань болохоор бас маш сайн шийдвэр гаргадаг. Ямар нэгэн байдлаар үргэлж тийм ухаалаг өгсийг хийлдэг. Тэгээд айгүй сайн үлгэр дуурайл үзүүлдэг. Тэгэл энэ хоёр маань нэгтгэрээ тэгэл айгүй гоё санагддээ шүү дээ.
Тэгэл